зохиолыг бичсэн Би Монгол зүрх. Чи миний ээж биш. 7-р хэсэг. Хайрлан мосолд ороод 20 хоножээ. Түүнийг сэтгэл санаагаар дэмжиж аль болох хурдан гадагшаа явуулахгүй л бол үлдсэн насаа тэргэн цэр дээр өнгөрөхийг эмж зөвлөв. Ийм мэдээ сонссон хүмүүс бүгд л сандралдан дор бүрний ийш тийш эмчилгээний мөнгө төгрөг хайцгаана. Саяхан л хайрламыг миний охин биш гэж байсан цацрал бүсгүй. Охиныхоо байранд хэд хоног амьдрахтаа эд хөрөнгөндөн шунан өөрийн ойрын хамаатан шүүгчтэй хувилдан охиноо асран хамгаалах эрхтэй гих бүхий бичиг баримтыг бүрдүүлэн бямбат цаашид охиныг асран хүмүүжүүлэх нөхцөл боломжгүйгээс гадна хэрэгтэн төвхтэн буруутхан гэж хэлж эхэлжээ. Түүнд хайрлам хөгжлийн бэрхшээлтэй болох эсэх огт хамаагүй бөгөөд хоёр өрөө байрыг л авч байвал амьдрал нь сайхан болж охиноо яаж игээд дэрэгдээ аваад явчихж чадна хэмээн итгэнэ. Тиймдээч арга зал хэрэглэн боломжит бүхий л нөхцөл байдлыг хэдийн судалжээ. Хайрлам охинд дээд айлын уян охинтойгоо хамт төшөг тулгуур болон өдр хоногийг хамт өнгөрүүлсэр. Гэнтэл нэг өдөр гарч ирээд олон жил хүс хүчээ дуслуулан байж өөрийн болгосон байранд нь эзэн суух шунлын хүсэлтэй метршүү зүтгэх цацралын өөдөөс юу хэлэхээ үл мэднэ. Эсрэг талын байр сууринаас цаашид бямб өөрийн хөгжлийн бэрхшээлтэй тул хайрламыг асран хүмүүжүүлэх чадваргүй гэсэн дүгнэлт гарчээ. Бямб гадагшаа эмчилгээнд явах нь өнгөрсөн бөгөөд сэтгэл санаагаар хэдийн унаж бүгшүүлэн ханиалгах жоохон өвчнөөч дийлж чадахгүй би энэ улам сүлдэн ойр зуурхан явах төдийхөн болжээ. Сэргэлэн ажлаасаа чөлөө аван бэмбийг асарч ойр зурын танил хэдэн нөхдөөсөө машиныг нь гуйж шүүх цагдаагаар явна. Бямбад хийх эмчилгээ үрдөнгөө өгсөнгүй. Уг нь охин дээрээ ээжийн хувир очиж хэдэн үг солиход биеийн дээрдэд ирэх юм шиг санагч. Хайрлам ээжийг огт үзэж харахгүй тул бодлоос илүү гарахгүй санаашрал болон хуурна. Дээд айлын уян ойр орхон сэргэлэн лүү залгаж охины биеийн байдлыг хэлж жойхон ч болов тайтгарал бэлэглэнэ. 3 хоногтой цаг тавлан эмнэлгийн ойролцоох цайны газарт уулзаж болж буй бүхний талаар тэд ярилцсан суцгаана. Хайрлмыг одоо болтол төрсөн ээжтэй нь уулзалаагүй байгаа бөгөөд түүний хүсснээр уян ээж нь болжээ. Өвчнөд шанлан өвдөх бүртээ уянгийн гараас атхан шинхэн ээжийнхээ нүмер нөлөгт сэтгэл санаа нь ханаж амьдралын гэрэл гэгээ өөд шүд зүүн тэмүүлэх хайрлмын дүр төрхийг харан мундаг дайчин зан чанарт нь өртгөөс илүүтэй ихээр бахархах уян нулимс унган асгарсаар хэдийн 2 сарыг ард тавьчихжээ. Өөрийн охиноос илүүтэй ихээр хайрлан халамжилж хайрлам охиноо эрчимт эмчилгээний орон дээр хөвтүүлсээр алс хол солонгосыг зорин нисэх мөчөд бэмбэж алсаас охиноо харуулдан зогсно. Охин өсмөр вэ нөө гэхэд бэмб тийм химэн толгой тохиход гарнаас нь чангаан гүйсээр хайрлмыг хүргэж ирсэн эмчийн цагаан өмөргийг малгай маскыг нь бас чагнууртай нь хамт буулгах нь холгүй авч бэмбд өмсгөөд хайрлам руу дөхөн очлоо. Хайрлам уян гайжаас харц үл салган гарнаас нь наатгсан хിവэр инээмсэглэл тодруулан орох хаалга руу сэтгэл тогтлон хүлээн зогсно. Сэргэлэн хажууд нь ирээд миний охины бие нь яаж байна? Зүгээрээ. Сэргэлэн багшаа, би удахгүй хөлд орчгоод таны хичээл дээр онцгой сурнаа. Тэгээрээ миний охин.
ахын чамайг гарган өгч амжихгүй гэж бодлоо. Ахын чамайг ирэхээр хамгийн түрүүнд тосноо гэд хэлэхэд чанга яригчаар зорчигчдыг нэвтрхийг зарлахад сэргэлэн тонгоон айлуу миний охин эмчилгээгээ сайн хийлгээд ирээрээ. Химийн үнсэж хажуудаа буй эмч хувцтай бямбруу эмчээ та яагаа зогсон уу? Охныг үнсэж гээд мөрнөөс нь татан байж тонгоолгоход бямб маска ирүүнээсээ хамарлууга дээшлүүлэн зөөлөн үнсгэд түүний нүднээс нулимсн бөмбөрн дусалсаар дээш өндийн холдох мөчөд хайрлмын хүзэн дээр буулаа. Халуу бутрын хүзүүг нь найдгнуулан унсан нулимсыг хайрлам гараараа арчин авч харцаа дээшлүүлэн цааш эргэх эмчрүү жигтэйхэн сонин харж ямар нэгэн бодол дарагдан хэвтв. Нисэх буудал руу такси хүлэглэн ирсэн бямс сэргэлэн нар нисхийн үүдэнд гаран хэсэг суулаа. Охин луга гүн явахтаа тэдний хин хин бямбаг өвчин зовлондоо шаналн буйг мартаж орхин гай гайхалтай зүйлийн аль нь болохыг мэдэхгүй үйлдэл хийсэндээ амьсгаа өндөртөө тайвшрал ирэн байхад дэрэгд нь том хар машин ирэн зогсож ингчэн бууж ирээд бямбагч ээ би энэ яаж вэ? Та хоёр ирэх байсан бол бидэнд хэлэхгүй яасан юм? Бямбагч нь зүгээр дээ ойрнос аваа гайгүй болж байгаа. Бямба самбар дээрээ сайн намайг охин минь үнссэн чи харсан уу? Химээ бичээд ад жаргал баяр баясгалантай инээмсэглэл тодруулхад ингчэн хөөрн тогтолж цаваа сэргэлэн дуу хоолойгоор харсан харсан эхэндээ таны би танаагүйж хайрлмыг үсгэд таньсан. Та хоёр яаж сэтгэдэг байна? Бурхан минь гээд тэнгэрлөө хоёр хуруу хооронд холбон биширч сүтсэн үйлдэл үзүүлэн бэмбиг тэвэрлээ. Энгчин тэднийг гэрлүүгээ хамт явахыг гуйснаар бэмб машин цуух гэж өндийн босход түүний нуруу бүхтэж нумарсан харагдлаа. Дөнгөжл 30 гарч буй бүсгүй гэхэд амьдралд дэндүү эрт нухлагдаж би цогцсыг нь хүртэл адын чөтгөр эзэмдэн хоёр мөрөн дээр нь суусан мэт бүх ээжээ. Эгчингийн гэрийн орцоор дээш шат ахин явахдаа хуучин гэрийнхээ хаалган дээр хэсэг амс хийж зогсоход тэгхээс тэг гэсэн шиг зарагдсан барьны хаалга онгойж залуухан хосууд 6 орчим насны бэдсэн охины хамт гарч ирэн гэрийн эцэгтэй хаалгаа дөгжин түлхүүр эргүүлнэ. Харин өнөөх охины балгайг аавн засаж өгөнгөө. Миний охин гадаа хүүтэн байна шүү. Ээждэг өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аав нөрөө ажлаа тараа та хоёрыг очиж авнаа гэсээр доош шатаар бууцгахад бэмбэн сэтгэлд хайрлам охиноо дагуулан тали гачтай яг л тэдэн шиг аз жаргалтай омбын явснаас санаж бэдэн тохиолдсон цавлан та бүхнээс холор байг аз жаргал үсэ химээн сэтгэл дотроо тэдэнд ерөөл айлтхан сэргэлэн дүшин дээш алхлаа. Бэмбийн зүрх сэтгэлд юу болсныг анзаарч мэдсэн сэргэлэн түүний мөрнөөс инхрийлэн дотн зөөлөн бацлаад миний хайр бүү санаа завдаа би чинийхээ төлөө бүхнийг хийх болно. Одоо чамаас л бүх зүйл шалтгаална шүү дээ. Хойл амьдралд алдахгүй химээн урам зориг хайрлан толгойг нь үнэрлэхэд бэмб түүний сайхан үгэнд шүд зүүн толгой дохин хариу өгч цээжийн дэрлэн зогсох мөчөд ингчэн гарч ирэн та хоёр юун лаг романтик юм бэ? Хурдан ороод ирээ. Би та хоёрт гоё хуушүр гэж өгнө гээд шат туруудан бууж бэмбийн гарнаас атхан дэмжлэг болсоор гэрлүүгөө орлоо. Юу гэнэ? Эмч та дахиад жоохон хугацаа өгөөч те. Эмчилгээ байх ёстой. Бэмби бийн дээрдэж байгаа.
дэрэгд нь байх би мэдэж байна. Навш гэж наа чинжилгээний хариу гэж ярихаа болооч тээ. Гуйж байна. Түүнд боломж байгаа штэ. Болоод өгөөч. Үгүй. Би чадахгүй. Гэх мэтэр айлын жижиг өрөөний цонхоор ширтэн бэмбийн эмчтэй сэрэглэн нэлээн удаан ярилаа. Томоронд болж буй инээд баяр баясгалыг нураахыг хүсээгүй тул ойлж уцаарснаа мэдэгдэхгүй гэсэндээ усны өрөө орон нүүр овгааж үсээ засаж анслаад том өрөөрөө хүчлэн инээмсгэлсээр орж ирээд хууш уурж янзын өнөртөж байна шүү. Гарах төхөж байна уу? Гэхэд гал тогооны өрөөнөөс энгчингийн аав за утахгүй хөө одоохон гэлээ. Миний хайр гэнэт юу болоод л бодлогшоо суучхав. Энгчин та хоёр юу ярилцаад чимэн хариулж ядан дэвтэр балтай зуралтчихав. Аха та ийшээ суу. Эхчээд бүс хатаа болоо. Надад зориулж гоё бичиж байгаа юм. Энгчингийн аав хуушур тавглан орж ирээд ширээн дээр тавиад хөгжилтөө хөөртөхөн эдцгээлээ. Хоолцоо идэж дууссаны дараа бидсэн зүйлээ энгчингийн аав өглөө. Миний охины төлөө хийсэн бүхэнд тань маш их баярлалаа. Та бүхэнтэй охин минь хамт байхдаа ад жаргал, баяр хөөр, энэд баясгалыг мэдэрдэг. Тийм болохоор би удаан хугацаанд өдөр шөнөгүй бодон байж энэ шийдвэрийг гаргаж байна. Нэгэнтэл охины минь сэтгэл надаас холдоо явсан тул би ч бас зүрх сэтгэлээ татан авсан нь дээр болов. Танаа гэр бүл боломжтой бол миний хайрлан охиныг өргөн авч өөрийн охин шигэ хайрлан өсгөөч. Харин төрсөн ээж цаацралд нь хизээж битгий өгөөрэ. Хайрлам дээр талаар мэдхгүйгээр үлдэг гэсэн бичиг байлаа. Сэргэлэн гэмжтэй утсаар ярьж байхад бямб нойл орох гэж яваад санаандгүй яриаг нь сонсоод ийм шийдвэр гаргахад хүрчээ. 7 дугаар хэсэг төгсөв.